Хөдөөний слэсэр Андрей Смайв. Орон нутгийн энгийн нэгэн тосгоноос дэлхийг дөргиссэн Андрей Смайв. Тэрээр яагаад дэлхийг дөргиссэн бэ гэж юу? Ямар ч багш байхгүй, сүүлийн үеийн гоё тоног төхөөрөмжтэй заал байхгүй, бэлтгэл хийхэд хамгийн тохиромжгүй ээлжээ ажилтай. Бүгдлөө хөдөөний тосгонд слэсэрийн цалинтай хүн ийм өндөр түвшний үзүүлэлт үзүүлж байгаа нь дэлхийн нийтийг цочроосон юм. 100 гаруй кг жинтэй ирнэ, нэг гараараа олон удаа сунах, янз бүрийн элемент их 130, 140, 150 кг дүүжлээд сунах. Үндсэн таталт тавтан дээрээс 300 гаруй кг, хоёр толгойд 70 кг жингээр үргэх. Цээжнээс 205 кг-аар 26 удаа давтах. Эдгээрээс гадна тэрээр ямар ч бодибилдерээс дутхааргүй булчмаастай. Нэг хүнд ийм олон талын хөгжил заяагдсан учраас тэрээр орчин цагт хүчний спорт сонирхчдын анхаарлын төвд байсаар байна. Энэхүү бичлэгт түүний намтраас эхлээ, харин та бүхэн лайк дарахаа битгий мартаарай. Андрей Смай үеийн холбоосон дээр маш их ачаалал авдаг. Тэрээр хэд хэд удаа бэртэл авч байсан. Түүний өвдөг тохо мөр нуруу гээд өвдөхгүй газар гэж үгүй. Америк нэгдсэн улсын Artiflex үеийн шингэн хөгч үеийн өрөвсөл намдагч. Глюкозамин хондроитин 3 сарын турш уухад хуримтлагдах эффект ажиллаж, үеийн шингэн сайн хөгдөж мөгөрсөд нөхөн төлжин. Магний цайр зис молибден агуулсан учраас үеийг эргцээр тэжээж өгнө. Гиалуроны хүчил үеийн шингэн нөхөж өгдөг. Энэхүү бүтээгдэхүүн монсон хэмийн сангуудаар зарагдаж байгаа. Андрей Смайв Нижегородскийн Сайтис тосгонд 1994 онд мэндэлжээ. Тэрээр нутгийнхаа 10 жилийн сургуульд сурдаг байсан бөгөөд зөвхөн 8 дугаар ангиас эхлэн хүчний спортыг сонирхож эхэлсэн байна. Мэдээж хөдөө учир олигтой хичээллэх газар олдохгүй. Смай үе тэнгийнхэнтэйгээ адил гудамжны төрникэн дээр сунайж эхэлсэн байдаг. Орос хүү болж төрсөн хойно түүний үлгэр жишээ баатар нь Арнольд Шварценеггер байх нь дамжиггүй. Андрей арх тамхи хэргэлдэггүй бөгөөд харьцангуй эрүүл амьдралын хэв маягтай байжээ. 10 жилийн дүүргэд Смайв нутгийнхаа техникумд слэсэр болохоор шийдэн орсон. Тэрээр слэсэрээр хотынхаа нэгэн үйлдвэрт ажилд орон одоо хүртэл ажиллаж байгаа. Андрей ихнэр өхөнтэйгөө амьдардаг. Андрей Смайв бол маш энгийн зөөлхөн даруухан залуу. Зарим нэг хүмүүс 3 грамм булчин нэмснээ хүнээ байдаг. Яг л дэлхийн төв болцсон айтай. За тэр ч яах вэ? Дэлхийг гайхуулах хэмжээний хүчний үзүүлэлт булчингийн маш том тодорсон гипертрофитэй ирнэ. Түүний энэ энгийн өвдрэгүү зан нь үзэгч олны талархлыг хүлээсэн юм. Чаддаг нэгэн зүгээр л үзүүлдэг 150 кг дүүжлэж байгаад турникетээр сунаа гэдэг үнэхээр өндөр үзүүлэлт. Урд өмнө харагдаж сонсогдож байгаагүй үрд юм. Түүний төлөв даруй байдлыг илүү тодор харуулахын тулд сабтайтлтай ярилцлагыг нь танд үзүүлье. Нигде не выступаю, но для меня мотивация больше это как, допустим, поставить просто какую-то цель и к ней идти, и это тебя мотивирует. То есть в голове есть цифра, допустим, да? Ну, к примеру, подтянуться с весом плюс 100. И ты примерно начинаешь работать и к ней идти. То есть, чтобы не бесцельно ходить на тренировки на те же, а с каким-то смыслом. Именно цель, как бы к ней идешь, это и дает азарт. Как бы больше у меня особо-то нет ничего. Но форма может быть еще немножко. Я понимаю, что как бодибилдер я не буду выглядеть, но спортивно подтянуто может быть. И жене моей больше тоже нравится, что когда ты, как говорится, спортивный, также для ребенка, чтобы она видела, что отец не курит, не пьет, здоровый образ жизни ведет. Может быть, спорт, чтобы тоже пошла. Как-то так, наверное. Андрей Смайвыг бид 3 жилийн өмнөөс мэдэж эхлэн түүний амжилтаар бахархаж байсан. Смайвын бичлэг сошиалд вирус шиг тархаж байсан учраас түүнийг олон дагагчтай сошиал медиа инфлюенсерүүд дараарасаа цуврын дуудаж үзэл тандалтыг ч авч байв. Тухайн үед хүмүүс Смайвын тухай илүү ихийг мэдхийг хүсэж байсан. Үүнийг нь фитнес блогерууд үзэл тандалт авахын тулд ашиглаж байсан нь ойлгомжтой. Тэрээр гар барилтан болон янз бүрийн хүчний челленжүүдэд оролцож шинээр дэлхийн мундаг тамирчин гарч ирж байгаа юм шиг мэдрэмж төрүүлж байсан юм. Гэтэл Смайвын сошиал шимшүүлсийг шахаж дуусчихад инфлюенсерүүд түүнийг хаяад орхисон байдаг. Андрей Смайв биеийн хөгжил хүчний үед гайхалтай үзүүлэлттэй ч яг дагнасан спортын төрөл түүнд байхгүй байсан юм. Тэдгээр шилэнжүүдийн нэг бол авраг том гартаа түүнийг арм рестлингчд их үрж түүний гарны хүчийг хэд хэд шалгасан байдаг. Смайв Денис Цыпленковд ойртохооргүй бүр акимбогч ялахгүй байлаа. Акимбо бол жижигхэн биеттэй өрмөц дүр төрхтэй гар барилдаанч блогер залуу юм. Гарны төрхөн 60 см хүрээд байгаа Смайвыг гар барилдааны мастерууд хэрвээ техникээ сайжруулбал маш их боломж байгаа гэж шүгөөдцгөө. Гар барилдаанчд бүгд л хөөрхий Смайвыг буулгаж аван түүний нэр хүндийг унгаж өөрсдийнхөө нэр хүндийг дээш Үүний дараа мэрэгжлийн бодибилдер Федоров түнтэй уулзсан. Александр Федоров Оросын албаны улсын хамгийн өндөр амжилт гаргасан хэрвээ хүнд бэртэл аваагүй бол мистер Олимпит маш дээгүүр байр эзлэх ёстой байсан бодибилдер гэж яригддаг.
Федор Усмаевыг олон туулаа үйл альчгүй болно. Нэг спортын төрлийг сонгож дагнах хэрэгтэй хэмээн загнаад авав. Харьцангуй хоцорсон Смайвын хүл түүнийг бодибилдингт ямар ч шансгүй болох нь тодорхой. Мөн түүний нэгэн төгжчихсэн асар том гар цээж биеийг нь пропорцтой хөгжүүлэхэд цаад болох нь гарцаагүй. Пауэрлифтингийн хувьд ч Смайвын үзүүлэлтүүд рекордуудаас хол байсан. Андрей Смайвын сошиал медиа үзэлт шавхагдаж хүмүүс түүнийг тоохоо байв. Үүний дараа тэрээр найзуудын хамт өөрийн YouTube сувгаа нээсэн юм. Эхэндээ Смайв түүнийг үрж бичлэгтээ оролцуулж байсан хүмүүсийн тухай ярив. Тэрээр блогерууд бол шал өөр төрлийн хүмүүс. Камерасаа нэг юм ярина. Камер унтарлаа шал өөр хүмүүс. Тэдний хитрхи өөрийгөө дүйлгэсэн өнгөрөө байдал нь хитэрсэн ашигч хүмүүс гэж шүүмжлэв. Смайвын алдаануудын нэг бол үзэл бодолтой тууштай байлгүй үргэлж хувирах явдал байлаа. Фитнес блогеруудыг шүүмжилчээд маргааш нь өөр нэг блогер дээр очиж бичлэгт орох явдал нь бөөс сүргүү хүн гэдгийг нь батлна. Өөрийн YouTube сувг дээр Смайв ёстой жинхэнэ утга учирыг хугалж утгагүй туйлыг бүтээж байв. Тэрээр өдөр бүр тултлаа бэлтгэл хийж биеэ дэлгэрэнгүй болтлоо өөрийнхөө хязгаарыг үзэж байсан. Ингиж бэлтгэл хийхээ өмнө өөрийн жор гэж нэрлсэн судас тэлэгчээ өвн. Таврын 500 мг, таврын 8 хүчил болох цистеинээс сэлэг болон бусад эрхтнүүдэд бий болдог хүхэр агуулсан хүчил юм. Үүнийг Смайв зүрхний үйл ажиллагаагаа дэмжихийн тулд нэмдэг байна. 2 таблеттик ЭКА. ЭКА гэдэг нь эфедрин, кофеин, аспирин гэсэн үг. Бодибилдерүүдийн дунд яригддаг хүчтэй өөх шатагчдын нэг. 2000 мг гуарана. Гуарана нь кофеинор баялаг жимс бөгөөд байгалийн энергетик юм. Судас тэлэх зорилгоор 1 халбаг аргинин. Настра нэмэх зорилгоор 1 халбаг фенилэтиламин. Фенилэтиламин нь нейромедиаторуудын анхдагч бодис юм. За энэ бүгдийг колонд уусгана. Энэхүү судас тэлэгчийг уул хэр баргийн үн тэсгүү бөгөөд нөгөө эрдэнс рүү шууд явж мэднэ гэж сануулъя. Тэрээр энэхүү бэлтмэлээ гориллиг таслагч 7 дахь эрдэнсийн гайхамшиг гэж нэрлэдэг. Андрей Смайв галзуу солиотой гориллиг таслагч судас тэлэгчээ хэрэглээд бас л галзуу үн шиг бэлтгэл хийдэг. Түүнд бэлтгэлийн тогтсон систем байхгүй бөгөөд өдөр бүр тултлаа буюу бүх чадлаа шахагдтал дасгал хийдэг. Тэрээр Рич Пианагийн 8 цагийн туршид тасралтгүй хоёр толготой нүдэх бэлтгэл, өндөр объемтой бэлтгэл, хүчний цөөхөн давталттай бэлтгэл, давталтын хязгаараа нэмэгдүүлэх бэлтгэл, классик бодибилдинг бэлтгэл, воркаутрын дасгалууд гээд бүгдийг нь хослуулдаг байна. Смайвыг сонирхох хүмүүс эрс буурсан, түүнийг үзэх хүмүүс цөөсөн шалтгааны нэг бол тэрээр аль нэг спортын төрлөөр дагнаагүй дорчдог. Тэрээр маш олон талын өндөр үзүүлэлттэй боловч яг аль нэг спортоор өрсөлдөхөд хүч чадал нь хараахан хүрэхгүй байсан юм. Иймээс хүмүүс түүнийг мартаж эхэлсэн байдаг. Гэтэл тэр сүүлийн нэг жилийн дотор 115 кг-аас 135 кг жинтэй болтол 20 кг булчин мас нэмсэн нь олныг ахин гаагшруулав. Смайв зөвхөн мас нэмхээс гадна 300 кг-аар хөвтөө шахсан. Харагдах байдал нь яг л хаалк шиг, мөн 300 кг хөвтөө шахсан явдал нь түүнийг дэлхий дээр байдаг цөөхөн хүмүүсийн нэг болгов. Тийм 300 кг-аас дээш хөвтөө шахдаг хүн дэлхий дээр гарын 10% хуруунд багтана. Ташрамт хэлэхэд тэрхүү хүмүүсийн тэргүүн нь Julius Medux юм. Тэрээр 355 кг хөвтөө шахсан бөгөөд одоогоор дэлхийн рекордыг эзэмшиж байгаа. Андрей Смайв өглөөний ундандаа сүүтэй молкото каш иддэг. Түүний уух дуртай коктейлийн орцонд 400 мл сүү, пичээн, айсэлэт дуурак 1 халбаг, 1 банан, 100 г пломбир зарник, 2 халбаг молко, 20 г креатин, 2 дахь хоолнд 450 г цацаг тэрүүлийн мах, 800 г брюсселийн байцаа, үүн дээр гомон. 3 дахь хоолнд 3 ширхэг бислэгтад талах, 20 ширхэг чансан байнш, 200 г пломбир зарник. 4 дахь хоолнд 4 албаг сахар, 200 г арц, 2 ширхэг үндэг, 250 г гурил, 100 г молоко. Эдгээрийг кекс болгож идэнэ. 5 дахь хоолныхоо өмнө 200 г арц, 2 ширхэг банан. 5 дахь хоол 700 г арц, 150 г молоко, пастил. Биологийн идэвхт бодиснуудаас тэрээр тиамин, рибофламин, калий, витамин B6, магний агуулсан электролиттэй ус уух дуртай. Витамин D, цинк, селен агуулсан нэмэлт, тестостерон бустер. Омега-3 куркумины комплекс, бэртлээс хамгаалах зорилгоор глюкозамин хондроитин. Глюкозамин хондроитин гэснээс артифлекст энэхүү нэмэлт боломжийн өндөр тунтаа бий. Эдгээр биологийн идэвхт бодиснуудыг Андрей Смайв завраас нь 2-3 дахин өндөр тунгаар уудаг. Анхааруулга, за Смайвын хоолтыг энгийн амьтан дуурайвал зүгээр л тархах болно. Яагаад гэхээр Смайв анаболик стероид, хоол шингээх ферментүүд бодисын солилцоогоо төрөсгөх бодисуудыг бас л хэтрүүлсэн дунгаар хэргэлдэг. Ийм эстер өөх гэхээсээ илүү булчин мас нэмж байгаа гэдгийг ойлгоорой. Түүний өдрийн хоолны нийт хилчлэг 6,000-8,000 ккал.
Андрей Смайв анаболик стероид хэрэглэдэг гэдгээ огтхонч нуудгүй ил тодор хилдэг нэг юм. Түүний нууц үүнд л оршиж байгаа юм байна гэж бити андуураарай. Смайвын нууц нь булчин ачаалал авахд хариу үүх реакцт нь хоол хүнс маш сайн шингээж чаддаг 5 цул эргэтэнд нь анаболик стероид хүлээж авдаг рецепторудад нь удаан бодисын солилцоонд нь бухшиг эрүүл мэндэд нь түүний ухаан жолоогүй юм шиг тултлаа бэлтгэл хийж чаддаг тархинд нь мөн гликолитик эсэлдэх булчингийн утасны нийт тоо ширхэгд нь оршиж байгаа юм. Эдгээр үзүүлэлтүүдийн аль нэг нь л байхгүй бол бид өнөөдөр Смайв гэх хүнийг мэдхгүй явах байлаа. Хэрэглээ эргэлэхэд гардаг гаж нөлөөнүүд түүнийг ч бас тойроогүй. Буруу эргэлсэн жишээ бол түүний хөхний асуудал юм. Смайв нэг хэсэг нэлээд хавцсан хөхний толготой явсан. Түүний маш том цэжний булчин нэг л ивгүй харагдана. Мөн тэрээр 25 настай ирнэ халзраад эхэлсэн байдаг. Анаболик стероидны бас нэг муухай сөрөг нөлөө бол царайг хөвшин харагдуулдаг. Тэрээр яг одоо бол 25-та хэрнээ 40-той юм шиг харагдаж байна. Мэдээж тэрээр алдаагаа баг зэрэг засаж геноны асуудлаа арай дээр болгосон. Мөн Смайв анаболик стероидын брэнд спортын нэмэлт тэжээл сурталчилж мөнгө олдог. Сошиал маш хүчтэй, хүний мэдэх хүсэл хязгааргүй. Смайвын ихнэр 50 орчим настай уран зохиолын багш хүн байдаг. 25 настай брутал эр хүн яагаад өөрөөсөө 2 дахин их хүнтэй суув гэдэг асуулт гарч ирмээр. Үүгээр нь троллууд Смайвыг доош нь хийж гутаадаг. Хоёр хүний хоорондын асуудлыг бүгдээрээ хилэлцэж Смайв тентээ суух хинтээ нийлхийг нь заах хүмүүс бишгүй. Хэдий түүний сошиал хөгжиж олон боломж гарч ирсэн ч тэрээр өөрийн хийсэн сонголтондоо үнэж байгаа нь бахархгүй штэ. Бичлэгний төгсгөлд өөрийн субъектив дүнэлтээ хийдгийг маань та бүхэн сайн мэдэх бах. Андрей Смайвт бурхнаас өгсөн сайхан өгдлүүд байна. Тэрээр үүнийгээ ашиглаж өөрийн хязгаарыг эвдэж олныг гайхшруулж байгаа нь зөв хэрэг. Гэвч түүний зарим бичлэгүүд буруу үлгэр дуурайлал үзүүлж байгааг нь шүүмжилмээр. Учир нь түүнийг дагаж дуурайх үгүүд маш их олдно. Гол үн нь юу гэвэл энгийн голтой амтан түүнийг дагаж дуурайж хийвэл Смайв шиг болох магадлал хэтэрхий баг. Үүнийг ойлгохын тулд Андрейт үргэлж хамт байдаг, байнга хамт бэлтгэл хийдэг, хамт ижлэхэн хоололдог залуу харахад болно. Энэ залуу харахад сүүлийн 2 жилийн өөрчлөлт хэтэрхий баг бөгөөд удаан. Үүнийг л байгалийн өвдөл буюу генетик гэд байгаа юм. Андрей Смайв жоохон хүүхэд шиг хэтэрхий генен цайлган. Түүний эргэн тойрных нь ашиглаад байгаа юм шиг. Генен цайлган хүнийг ашигладаг хүмүүс түүнийг нэг өдөр баллах юм шиг мэдрэмж төрнө. Түүнд худал хуурмаг мотивац өгч хаашаа ч очихооргүй зориг урам хайрлаж хөөргөнө. Генен цайлган хөдөөний энэ хүүг нэг өдөр балархад түүнийг сумлаж байсан хүмүүс алгаа ташаад энийх нь гарцаагүй. Заримдаа үзэгч дагагчид бид хүний хитрхи тэнэг зүйл хийлгэж араас нь баясаад сууж байгаа мэт. Смайв 10 жилийн дараа өхөж магадгүй гэхдээ надад хамаагүй гэж ярьдаг. Тэрээр яг одоо үзэгчдийнхээ хүсэлтээр бүгдийг хийж байгаа тэдний сонирхлыг дагаж байгаа. Шоу үзэж зугаацж байгаа хүмүүс билетний мөнгөө төлөх ёстой. Тэрхүү төлбөр нь Андрейд очосоо билээ. Түүний энхүү үзэгчтэй зугаацуулах заналд нь нэрүүлэн хийх хүсэх нь зүйтэй, зорсондоо өрөөсөө бити балраасаа, сайхан сэтгэлтэй хүмүүс түүнийг тойроосаа. За энэ үрээд энхүү бичлэг маань өндөрлөж байна. Хэрвээ танд хэрэгтэй санагдсан бол лайк дар, шеэр хийгээрэй. За ингээд дараагийн бичлэгээр уулзцай, түр баяртай.